За одоо та бүхэндээ Dream Gear компани PlayStation 3 зориулж гаргасан Classic Pad Arcade Fighter Classic Pad гэсэн гарыг бодолж үзүүлэх гэж байна. За энэ гар бол 6 төвчтэй. За тэгээд D-padтэй юм гар байна. За энэ гар хайсан нь бол их гоёмсог юм байна. Ингээд нүүрнийх нь таглаг энэ задлаад монголоод тодорхой хараа ингээд үзчихүүлдэг. За задлаж үзье. Кабель нь бол их урт юм байна. Дээрээ L1, L2, R2 төвчтэй, L1, R1 нэмтэй. Ингээд ийм 6 төвчтэй. Ийм хөрхэн гар байна. Асуухан юм байна. За Mortal Kombat тоглоход бол онцтой л юм шиг байна. Ийм юм байна. PlayStation 3-тай энэ гараа залгахаар одоо нөгөө хэдгээр гар вэ гэдгийг нь тохируулах шаардлага зарим тохиолдолд гарах юм шиг байна. Тэр үед энийгээ залгаж аваад үү танилцуулах юм болов уу гэдэг нь сайн зааврас нь үүсгэж байгаа. Энийг дараа нь тушаад үзье.